Орлогын их үүсвэрээ бас яаж нэмэгдүүлэх боломжтой вэ гэдгийг бас хүн болгон сонирхох хэрэгтэй цаг үе дээр ирчээд байна л да. А тэгэхгүй зөвхөн одоо нэг орлогын их үүсвэртэй найдаад байж бас болохгүй нь шүү дээ. Энэ бол бидний амьдралын баталгаа болж чадахгүй. Тэгэхээр зэрэг өөр ямар орлогын их үүсвэрүүд байж болох уу гэдгийг бас одоо бид нэр сонирхох хэрэгтэй болчиход байна л да. Тэгэхээр энэ цаг үед бол тэр бүх боломжуудыг олгосон маш олон бизнесийн боломжууд одоо нэлээх гарч ирсэн байгаа. Тэгэхээр тэр зүйлийг одоо энэ Gen Z нар маш их эрж хайдаг болсон байна. Маш их судалдаг болсон байна. Тийм ээ? А жишээлх юм бол одоо AI буюу тэр хиймэл оюун ухаан дээр түшгэлсэн маш олон одоо бизнесийн боломжууд байж байна. За, энэ digital nomad, энэ бизнесийн боломжууд их болсон байна. За, тэгээд зөв схемтэй MLM буюу олон үет маркетингтай ийм одоо бизнесийн боломжууд бас бий болсон байна.